халаагаад болоо. Махын бигс хувьцаат компани. Цэр ховхолж уушиг цэвэрлэн зөвхийн балтай коплет сахаргүйн Якоб ханиатнаас хагцсан. Улаанбаатар суу 2010 төгрөг, тараг 2090 төгрөг. Сансрын бүх салбараар. Хайж байсан хамгийн гоё амтаа Georgia Gold амтад шарсан дахианаас. Чигтэрэ хагаад самт мөн байна те? KFC. Монсимийн сангийн 40 салбараар удалгын аппаратаар үндөлбөргүй үйлчлүүлээрэ. Ханиаднаас урьдчилан сэргийлэх аян Монс имийн сангаар. Бэлгийн карттай худалдаа. Сонгосон барааны үнийн дүнгээс хамаарч 20, 30, 50, 100 мянган төгрөгийн бэлгийн картаар таны 2 дахь худалдан авалтыг урамшуулна. Эрдэнэт хэвс. Таны амьдралын 5 тухтай агшин бүрт. Найтаж нус гоожих. Толгой өвдөх. Халуурч бие зарайх. Ханиалгах. Снип Европаар бүх энэ сангуудаар. Бяцхан үрс маань өсөнд хорнож байхад бид хамгийн энгийн зүйлд нь тусалдаг. Ханиа томооны идэвхжлтийн үеэр вирусын гаралтай том тусах магадлал өндөр болдог. Энэ үед эмчилж урьдчилан сэргийлэхэд хүүхдийн анаферон тус болно. Хүүхдийн анаферон эсэргүүцлийг сайжруулна. 1 сараас дээш насны хүүхэд хэрэглэж болно. Харин насанд хүрэгчдэд анаферон тус болно. Хүйтний үйлрэлт ханиа томооноос хамгаалахад анаферон тус болно. Daisy итгэл төгс бүсгүй танд. Найтаж нус гоожих. Толгой өвдөх. Халуурч бие зарайх. Ханиалгах. Снип Европаар бүх энэ сангуудаар. Оо яна хатагтайгаа мартсан шүү дээ. Жижигах. Та худлаагаас яаж номоо орсон ч бүх юм тав үржигдээ. Өөдөө. За номоо. Надад хамар цэвэрлэлийн ханиад устгарын вирус тэмцэгчийн өвчин амдагчин ба толгой өвдөхгүйрийн. Харин надад зүгээр эргоферон. Эргоферон нь олон шин чанарыг хослуулан хэд хэдэн эмний үйлчилгээг агуулдаг. Нэг шахмалт вирустэй тэмцэж, өрөвслийг арилгаж, зовируудыг хөнгөлж, дархлаа сайжруулна. Эргоферон ханиад томооны эсрэг эмчилгээ. Daisy ариун цэврийг хэрэглэн бүхий л өдрийн турш гэрэлтэх эрч хүч, эрх чөлөө бэлгэлнэ. Daisy итгэл төгс бүсгүй танд. төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэх бүртгэлийн хураамж барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Хаяж томгийн төлөвлөлтөнд өрцөн үед Кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин ихт болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насанд хүрэгчдэд болон 3-аас дээш насны бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Та
Та энгийн цагаан будаа эзсэрлэн үү? Тэгвэл энгийн цагаан будааг илүү тижээлэг, илүү амттай болгох энэхүү бүтээгдэхүүнийг санал болгож байна. Япон улсад үйлдвэрлэсэн энэхүү бүтээгдэхүүн нь будааг илүү тижээлэг, илүү эрүүл мэндэд тустай болгоно. Ширхэг бүрэн шим тижээлтэй. Дараа төлбөрт үйлчилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Үзэгч та бүхэнд шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. 2018 оны 11-р сарын 19-ний өдрийн даваа гараг. Улаанбаатар хотод орон 18 цаг тэг 1 минут ТV телевизийн 1-р Сувг радио FM 103.6 төлгөөнөд хамтарч энэ цаг мөчид Монгол коммент нэвтрүүлгийг орон даяар хүрэхэд бэлэн байна. За өнөөдөр яригдж байгаа гол асуудлуудыг одоо үзэгч та бүхэн бас цахим орчноос бас тодорхой цаг хугацааны хувьд бол мэдээллийг авч байгаа бах. Асуудал нэлээд хүндрэх шатанд орж эхэлж байна. Хэд хэдэн зүйл олонний анхаарлыг татсан гол сэдэв болж яригдж байна. За нийгэмд үүсэж байгаа бас одоо ийм итгэл эвцэн гэж хэлж болох юм уу? Шударгаас нэг гэрэл бүгцэнгийн хандлагатай тэмцэж байгаа иргэдийн одоо итгэл бас улам бүр одоо бүр хөсөрдөж мөхөж байгаа ийм хандлага өдөр их тусам илүү тод том руу харагдаж эхэлж байна. Төр засгаараа айл гэр болж тоглож байгаа энэ төрийн эрх баригчдын өмхөөгүй уваагүй үйлдэлүүд бас ирээ цэрээсээ хитэрсэн ийм хандлагууд харагдаж байна. Нэг талд нь бас одоо шударгасны гэрэл асаах гэсэн ям шиг ийм дүр эсгэж нөгөө талдаа бол нудраган дотроо наймаалцаж тохироо хэлбэрээр Монголын улс төрийн жолоог атгаж самарч явж байгаа ийм зүйлсийн илэрхийлэлт эхлэл түрүүчээсээ бас бодит байдлаар ажил хэрэг болж харагдаж байгаа шиг байна. Нэг хэсэг нь их хурл засгийн газраа тараа гэдэг ийм асуудлыг талцаад яриад эхэллээ. Өнөөдөр Монгол улсын их хурлын гишүүн Хаян Хэрвагийн санаачлагаар Монгол улсын засгийн газрыг огцруулах албан мэдээллийг Монгол улсын их хурлын даргад албан ёсоор хүлээлгэж өглөө. За энэ мэдээлэл нийтэд хүрснээс төд бодлогоогоор Монгол улсын их хурлын гишүүн мөнх бод их хурлыг тараах санаачлагтаа албан ёсоор бол өөрийн нэр дээрээс баланкан дээр гар үсэг цуглуулж эхэлсэн гэдэг ийм мэдээллийг явуулж эхэллээ. Засгийн газрыг огцруулах санал нэр бүхий 27 гишүүн гарын үсгээ зурлаа гэдэг ийм мэдээлэл захим орчинд явж исэн. Үүнийг баталгаажуулж өнөөдөр бас яг ямар гишүүд засгийн газрыг огцруулах асуудал дээр гарын үсгээ зурваа гэдэг ийм мэдээллийг бас сошиал нийтэд ил болгоод харуулчлаа. За ихтэй засгийн газраа огцруулна гин эргээд их хурлаа тараана гин. За ингээд ард нь одоо ямар хуу нөхцөл байдал, ямар үр дүн, ямар зүйл үлдэх юм гэдгийг бол мэдэхгүйгээр ийм эргэлзээтэй нөхцөл байдал үүсчлээ. За төрийн ийм самуун байдал яаж юм гэхээр зэрэг ард иргэдийн амьдралд бол шууд утгаараа цохилддог өгөөд эхэлчлээ дээ. За одоо бол үндсэндээ Өмнө Говь аймаг за Гашуун Сухад чиглэлийн нүүрс тээврийн авто зам дээр бол 170 орчим километр үргэлжилсэн ийм урт цуваа очор үүсгэлээ. Өөрөөр хэлэх юм бол за энийг бол захим орчинд байдаг идэвхтэн бичигчд бол Улаанбаатар хотоос дархан ортол нэг ч хөдөлгөөнгүйгээр ийм урт цуваа үүссэн байна гэд боддоо. Ингээд бол хүнд яаж ойлгогдох вэ гэдгийг төсөөлөд үзье гэд явж байна. За нөгөө талд нь бол энэ нөхцөл байдал манай талаас шалтгаалж байгаа зүйл биш ээ. Энэ бүгд найрамдах хятадаар тус манай одоо гол одоо нүүрсний зах зээлийн түүхий эдэг худалдаа авж байгаа гол одоо эрэлтэд зах зээл болох хятад улс бол зөвхөн Монголд биш Австралиас хүртэл авдаг одоо нүүрс таталтаа зогсоосон байгаа. Энэ бол бомб дээр үүссэн төгжрөл байдал иймэрхүү зүйлсээ шалтгаалж байгаа шүү гэдэг зүйлийг ярьж байгаа шүү. За жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлтэй холбоотойгоор өнөөдөр их хурлд төр засгийн өндөр албан тушаалтнууд үндсэндээ улс төр хийж байна. За нөгөө талд нь бол бас одоо шудраг бус байдалтай эвлэрч тэмцэж нэгдэж чадахгүй гэдгээ илэрхийлсэн Монгол Улсын ерөнхий сайд бол тэмцэж эхэллээ. Өнөөдөр 4 одоо төрийн өндөр албан тушаалтныг үүрэгт ажиллаа өгөө гэдэг ийм зүйлийг хэлсэн юм байна. Ингээд төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга нэм очир тэргүүтэй 4 нэр бүхий албан тушаалтан нэм осор тэргүүтэй 4 албан тушаалтан эхлээд бол албан тушаалаасаа чөлөөлөгдөе гэдэг хүсэлтэд гаргаад явж байгаа юм байна. За одоогор бол энэ хэрэг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээлтэй холбоотой нэр бүхий 18 төрийн өндөр албан тушаалтны нэр яригдж байна. Үүрэгт ажилласаа чөлөөлөгдөх ёстой гэдэг ийм шаардлагыг намын даргаасаа гардаж авсан. За хизээв гэдгийгээ тодорхой тооцож чадаагүй. За нөгөө талд нь ямар нэгэн байдлаар их ашигын бүлэглэл одоо хөтлөгдсөн гэдэг юм. Ийм нөхцөл байдал дээр дүгнэлт хийж чадахгүй. Иймэрхүү хандлага байна гэнэ. За асуудал ихтэй цаг бас нийлээ алдаад орсон юм байна. 18 цаг тэг 8 минут болж байна. За дөнгөж түрүүхэн төрийн ордонд улсын хурлын гишүүн Хаян Хэрва нийтэд мэдээлэл өгсөн. За Хаян Хэрва гэж засгийн газрыг огцруулах асуудал дээр санал нэгдсэн гишүүд бүгд юм байлээ. Оройгоо хэлчихүү даа тэгээ. Оройгоо хэлв. Жишээ нь хазааргүй мөршгөл. За оройгоо хэлж. За Монгол комментэд нэгтгэе. За энэ мэдээллийг сошиалоор за манай энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөс нийтэд дэлгэрэнгүй танилцуулнаа.
За ярьж байгаа асуудал бол тодорхой, тавьсан шаардлага ойлгомжтой. Зүгээр би засгийн газрыг огцруулах гэж нэгдсэн их хурлын гишүүдийг харж танилцж яваа гэж монголчуудад үзүүлж байгаа. Засаг огцруулах гэж байгаа гишүүд маань эднэр. За ингээд би энэ мэдээлэл өмнө хоёр зүйлийг яа гэж бодож байна. Би Монголын ард түмнээс очоод байна. Монголын ард түмний өмнө бүрийг тодорхой байлгаж ард түмний амьдралыг сайжруулах зөвлөсөн энэ бишээ. Монгол ардын намын засгийн газар Монгол ардын намын дарга толгойж байгаа энэ засгийн газрыг огцруулахаар Монгол ардын намын гишүүд бид одоо 27 гишүүн засгийн газрыг огцруулахаар ингэж байгаа үйл үзэж байна. Яагаад гэвэл өнөөдөр Монгол улсын үсгийн аюулгүй байдал тостой хохирол учраас ийм үйл байдал үүссэн учраас бидний Монгол улсын эрх ашиг гэдэг нэг том эрх ашиг байхаас биш намын эрх ашиг гэдэг ийм одоо жижиг зүйл захирах ёсгүй гэж бидний хэлнэ гэж байна. Тийм учраас Монголын ард түмнээс Монгол ардын намын гишүүд дэмжигчдээс энэ үйлчлэл үзэж байна. Бидэнд том эрх ашиггүй энэ За ингээд мэдээлэл 80-да энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр 19:30 минутаас дийлгэрэнгүй ороод явна л да. Би юу гэж хэлэх гэсэн гэхээр зүгээр л Монгол улсын засгийн газрыг огцруулах гэж байгаа их хурлын гишүүдтэйгээ ер нь урьдчилсан байдлаар танилцаад аваад гэдгийг л хэлж харуулж байгаа. Ямархуу дүр зураг харагдаж байна. Ингээд харахад. За янз янзэл дүр зураг харагдаж байна л да. За нилээд олон надад бол зүгээр л Монголын төрд байгаа олигархийн бүлэглэл харагдаж байгаа байхгүй. Жинхэнэ ооллинуудын цуглуулгаар харагдаж байгаа. Хуучин засгийн газрын гишүүд байна. Тэгээд ийм юм явлаа. Энэ мэдээлэл дөнгөж түрүүхэн хийгдлээ шүү дээ. Энэ чинь нэг 17 цагийн үед юм уу? Нэг цагийн өмнө л болж байгаа процедур. Энэ мэдээлэл явсны дараагаар бол за ёстой нэг улс төрийн хүрээний мундгууд, экспертүүд дүгнэлтээ хийж эхэлж байна. За мэдээж хэрэг эхлээд энэ бүлгийн дарга асан хаян хэрваг бас болчмгүй зүйл хийж ингээд намын нөхдүүд нь шүүмжилж байна. За нөгөө талд нь дэмжиж байгаа ч хэсэг бүлэг байна. Үнэхээр энэ засгийн газар огцрох хэвээр хариуцлагагүй ажиллаж байна. Энэ төр гэдэг ийм нөхцөл байдлаар тайлбар хийж. Гэхдээ нэг зүйл байна. Бүлгийн даргаас нь чөлөөлчгөөр эргээд хонзонд хийж байгаа юм шиг засаг огцруулах ийм алхам хийж байгаа нь бол үнэхээр одоо улс төрд байж боломгүй ёс зүйн үйлдэл гэдэг ийм зүйлийг ярьж байна. Нөгөө талд нь за миний гайхаад байгаа асуудал болохоор энэ хүн баггүй энэ Батэрдэн гэж хүн. Энэ хүн одоо ухаан хүрхгүй шүү дээ зарим зүйл. Өөрөө дотор нь ажиллаж исэн засгаа унах гад ингэж зогсож ирэх хэрэг би бүр гайхаад байгаа. Энэ засаг дотор гарцаа байхгүй байсан биз дээ. Бүтэн салбар хариуцуулаад итгэл хүлээлгээд ажилласан шүү дээ. Алдаа дутагдлага гарсан. Алдлаг хүртэл үлдэгдсэн шүү дээ. Богоон хүртэл осолдсон. Бүх нөхцөл байдлаа өөрөө дүгэлт хийж яана гэж ярьсан шүү дээ. Би муу ажилдаа энэ бол цэвэр одоо бидний хариуцлагагүй байдлын илэрхийлэл боллоо гэдэг ингээд би ёс зүйн хувьд хариуцлага хүлээж яана. Өөрийн хүсэл дээрээ чөлөөлөгдсөн юм зү. Батэрдэн сайдыг чи хүн огцруулаад юм шүү дээ. Тэгсэн өнөөдөр намайг огцруулсан болохоор зэрэг нам засгийн буруу байлаа гэдээ ингээд эргээ явж байгаа. Мөн ч сонирхолтой. Надад бол ямар хандлага харагдсан гэхээр зэрэг зүгээр ер нь бол тармаар юм байна гэдэг бодол төр тууштай. Одоо ингэж бас төрөөрөө тоглож болохгүй л. Их хурл тарахаар чи яах юм? Дахиад одоо хідэн төгрөгөөр ямар сонгуул энэ төр болох. Гэт ингээд нөхцөл байдал дүгнэлт хийгээд байсан чи одоо бол харахад бол үнэхээр нэр нэг үгүй ойготмаар байж хэрэггүй юм байна аль нь ч. Чи ийм их хуралтай юм биш үү бид нар. Тэгээ өнөөдөр би юу хэлэх гээд ирэхээр би Мөнхбат гишүүний энэ яриаг дахиж үзүүлье гэж бодоод байна. Энэ хагасаа өдрийн чуулган дээр хэлсэн үг. Бас ийм эр зөрөг байсан юм уу? Ийм ёс зүй байсан юм уу? Чадахгүй нь хамаа байхгүй л. Үйлдэл хийлээ шүү дээ. Үгээ хэллээ. За өнөөдөр одоо хэвлэлийн төлөөлөгчийнх нь биед халтсан малцсан гэдэг асуудал болж илээ. Өнөөдөр бас одоо хэвлэлийн урал хийсэн байл Мөнхбат гишүүн. Тэр нь над хамаагүй. Зүгээр их хурлыг тарай гэдэг санаачлага их хурлын гишүүнээс гарч байгаа сонирхолтой байна. Хэллээ шүү дээ. Чадахгүй даа болно шүү дээ. Зочроо өгмөр юм. Ийм шантажаар, ийм бойкотоор бол Монголын төр цаашаа хэр хол явах. Хаана очих? Ер нь энэ их хурл энэ засгийн газрын шин зарчим алдаад удлаа шүү дээ. Одоо яах юм бэ? Их хурлын дарга. Энэ жидүүгийн хэрэг гэж нэг баахан юм гаргаж ирээд нэг бөө юм боллоо. Хариуцлага тооц. Жидүүд холбогдсон сайдартайгаа хариуцлага тооц гэдэг шаардлага тавигдаад удаж чинь. Албан тушаалтнуудтай хариуцлага тооц гэж яриад удаж чинь. Нэг хэсэг нэг баахан уралдаж уучлах өвчнөр төрлөө. Уралдаж зээлээ төлөгчнөр төрлөө. Уралдаж сайн сайхан хүн болох нэг юм уралдаа өрөлсөн. Одоо
эргээд энэ асуудлыг шүүмжилснийхэн төлөө үннийг нь хэлсний төлөө мань мэтийг нь хэвлэлээр намдаг, янз бүрийн удлаа үнэн байр сав гэсэн янз нэр хож өгдөг. Ийм юмыг одоо уралдаа хэлсэн. Төлбөртэйгөр. Бүр нарийн ярих юм бол энэ их улсын хурлын тухай хуулийн 31-ийн 30-д заагдсан байгаа шүү дээ. Энэ дагуу их хурлын гишүүд нь өөрсдөө санал санаачлаг гаргаад их хурлаанд тараая. Ер нь одоо энэ 37 ирж байгаа юм уу? Шинэ цөмбийн хэрэгүүд нээгдэж байгаа юм уу? Юу болж байгаа? Үнэн мөннийг нь хэлсний төлөө барин шорон 20 яндална гэдэг ийм одоо дарамт чахалт хүртэл ирж эхэлж байна. Тийм учраас бол би улсын хурлын гишүүдэд хандаж уриалж байна. Тарцгаая. Би улсын хурлын гишүүнийхээ бүрэн эрхийн хүрээнд өөрийнхөө баланкан дээр улсын хурлын тараах гишүүдийн гарын үсгээ цуглуулж эхэлнэ. Ирэх нэгдэх өдөр хөвлийн баг хурал хийнэ. Энэ ард түмэнд бид нар юу хэлэх юм? Шудраг усны хүсэмжилт нь ямар хариулт өгөх юм бэ? Одоо тарцгаая. Одоо За. Ингээд Монголын парламентд баг үндсэндээ цэг хатах зүг гэлжлээ шүү дээ. Одоо бол юу тарцгаая. Юу хэлэх юм? Иргэддээ юу хэлэх юм? Сонгогчдоо юу хэлэх юм? Одоо болсон болий тарцгаая гэж. Өөрөөр хэлэх юм бол би энийгээ хянаж захирагдаж чадахгүй болчлоо шүү дээ. Ийм нөхцөл байдал хүлээ. За засгийн газрыг зохицуулах бичигт гарын үсэг зурсан гишүүдийн нэрс гараад ирсэн байна. За өнөөдөр улсын хурлын гишүүн Мөнхбат мэдээлэл хийсэн. За энэ үеэр бас ил болсон мэдээлэл юу гэхээр их хурлыг тараах санаачлаглаа улсын хурлын нэр бүхий гишүүд гарын үсгээ зураад эхэлсэн байна. За улсын хурлын гишүүн Баатар Бэлэг зурсан байна лээ. Хин байв түрүүн харагдчихлээ. За ингээд энэ бичих бас ил болоод тавигдах байх. За засаг огцруулах гэсэн бичих бол энэ байна. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 38 дугаар зүйл заасан журмын дагуу ерөнхий сайд хүрэлцэхийг огцруулах асуудлыг хилцэн шийдвэрлэж өгнө гэд. Улсын хурлын гишүүн Хаян Хэрва ингээд гарын үсгээ зураад за ингээд энэ Бат Эрдэнэ, Бэлэгт, Бямцогт, Гамболд гэд ингээд энэ нэрсүүд ингээд доошоо явж байгаа. Энэ. За зураагүй гишүүд нь ч гэсэн бас энэ харагдаж байна. Оюун дээр оюун хорл, за сод бэлэг, тэрвш, давг, ундраа, Цогтбаатар юм уу? Цогтбаатар юм байна л да тий. Чойжил сүрэн, инк амгалан, инх бол инх төвшин. Ийм гишүүд бол засгийн газрыг огцруулах бичигт гарын үсэг зурцсан байгаа юм. Инх төвшин биш үү? Инх төвшин чинь нэрээ энэ чинь шадар сайд үст. Тий. Эрдэнэбат. Эрдэнэбат. Эрдэнэбат юм байна тий. За энэ бичгийн зарим доод хэсгийнхэн зураг нь ингээ бүдэг авагдсан байна. Иймэрхүү юм өрнж ийн. Ус төрд нөхцөл байдал ийм л байна. Сайнгуул болж эхэлж байна. Тэгэл төрийн тэргүүн нь хүртэл улсын хурл өөрөө тараач гэдэг зөвшөлтсөл оруулж ирээл. Улсын хурлын гишүүн нь хүртэл чуулганыхаа танхим дээрээс улсын хурл одоо тарцгаая гэдэг зүйлийг ард иргэдэн гадаа нь одоо тараач. Одоо юу сар болоод байгаа юм. Меркийн судалгаан дээр гарсан байсан шүү дээ. Улсын хурлыг тарах тухай асуудлыг 2018 оны 10 сарын судалгаагаар харахад зэрэг 70% нь улсын хурл тарах ёстой гэсэн үг. Чи 11 оны судалгаан дээр 11 сарын судалгаан дээр нь нөгөө хувь нь 75 болоод өссөн байна шүү дээ. Тийм ээ. Тэгээ 11 сар ч одоо дуусах байгаа. Өнөөдөр дөнгөж 19. Тэгэхэд чи эхний 19 хоногийн байдлаар 75% болоод нэмэгдсэн байна л да. Меркийн судалгаан дээр угаасаа бас тодорхой анзаарэгдээд байгаа хэд хэдэн зүйлс байгаа юм. Би бас яг баримттай нь үзүүлээд ярьж лээс. Угаасаа парламентын спикер улсын хурлын даргын маань нэр хүнд бас унжээ гэдэг тийм дүн тайлан тэр судалгаан дээр хавсрагдаа явж лээ. Их хурлын бүрэн эрх одоо энэ чинь дуусахад 2 жилийн хугацаа байна шүү дээ. Тэгэд бүрэн эрхээ хэрэгжүүлэх чадамжгүй болжээ гэдэг тийм байр суурийг илэрхийлсэн тэр судалгаанд хамрагдсан иргэдийн тоо бол 82% хүрсэн байгаа байхгүй. Зөв огцрох ёстой ёсгүй гэдгийг нь ярихаасаа өмнө энэ их хурл хуулийн хүрээнд бүрэн эрхээ хэрэгжүүлэх чадамжгүй болжээ гэдэг буюу одоо өөрөөр хэлэх юм бол төрийн тэргүүнийг гаргаж ирж байгаа санаачлагтаа нэгдсэн нийлсэн санал нийт иргэдийн 82% нь болчихж байгаа. За гацаа авахгүй тэгэхээр ийм дүгнэлт яригдахаас л аргагүй болж байна л та тийм. За төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга Нямсар ажлаас чөлөөлөгдөх хүргэлтлөө өгсөн мэдээлэл айтом дээр гарлаа. За төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга Нямсар хүрэгт ажлаасаа чөлөөлөгдөх хүргэлтлөө ерөнхий сайд хүргэлцэхэд хүргүүлсэн гэж байна. За Нямсарын хамаарал бүхий компани жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан асуудал гараад байгаа. За энэ асуудалтай холбоотойгоор ажлаас чөлөөлөгдөх хүргэлтлөө өгсөн гэж байна. За энэ мэдээлэл айтом дээр өдөр тавигдсан. Үүний араас эргээд нэр бүхий төрийн өндөр албан тушаалд хашиж байгаа 3 хэрхэн бас яг өөрөлт ажлаасаа чөлөөлөгдөг гэдэг хүсэлтэд засгийн тэргуунд хүргүүлсэн байсан. За ерөнхийлөгч ерөнхий сайдын эргэн тойронд байгаа энэ улсуудын ерөнхийлөгч ерөнхий сайдын хамааралд байгаа аж ахуйн нэгж байгууллагын удирдлагууд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сантаа ямар нэгэн байдлаар холбогдсон болвол ажлаасаа чөлөөлөгдөж байгаа юм байна. Ийм асуудлыг бас ярих шалтгаан байна.
Энэ сүүлийн үед үүсэж байгаа энэ сенсац нийгэмд гарч ирж байгаа мэдээлэл мессежүүд чинь жидүүгийн асуудалтай холбогдсон усуудад хариуцлага тоодох зүйлийг үндсэндээ бүдгэрүүлчихлээ шүү дээ. Одоогийн яг энэ засаг доторх хоёр сайд байгаа. Бид мартаж эхэлж шүү дээ. Энэ хоёр сайдын асуудлыг хүртэл хизээ яаж ярих юм бэ гэдэг ард иргэдийн хүлээлт бол өмнөс наа төрийн ордны чинь өмнөхөн тал төв талбай дээр байж байгаа. Эргээд парламентод бас гишүүд байна. Аль аль бүлэг нь хамаахгүй 32 юм уу 33-ийн аль аль бүлэгт нь хамаахгүй нийт гишүүдийн холбогдсон одоо 18 гишүүн байж байна. 18 гишүүн аль аль талаас орцсон. Тэгэд ийм 18 гишүүн хариуцлага хүлээхгүй бол одоо байж болох хувилбар нь энэ их хурал тархал болчихлоо шүү дээ. Тэгэл нөгөө төрөөрөө энэ байна л да. Би одоо нэг судалгаа шүү дээ. Судалгаа нь энэ байна. За ингэ улаан нь энэ 10 сарын шүү. Энэ талын 10 гатлан. За 70% байгаа юм. Улсын хурал тархан зөв гэж 70% үзэжсэн, тархан буруу гэж 16% үзэжсэн, мэдхгүй гэж 14% хариулж ирсэн. За одоо бол улсын хурал тархан зөв гэж 75% нь хариулж байна. Тархан буруу гэж 14%, нөгөө 16%-аас чи 2% нь байхгүй болсон. За мэдхгүйгээд 14-ээс нь 11% болоод. Улсын хурал тарчгаар чинь тэгээд яах юм бэ? Улсын угаасаа тэртээ тэргүүлдэг энэ засаг хөтруулах гэдэг алхам чи өөрөө бүр ямар шаардлагагүй юм шиг. Их хурал тарсан улсын хурал тарах юм бол тэгэл засгийн газар хүчээр хуулиараа штэ. Их хурал тарсан тохиолдолд засаг татан богдно штэ. Хуулинд юу гэж байна гэхээр зэрэг их хурал тарсан тохиолдолд хугацаанаас өмнө их хурал тарсан тохиолдолд их хурлын бүрэн эрхийг Монгол улсын ерөнхийлөгч хэрэгжүүлнэ гэсэн ийм л одоо ганц зүйл залтал байд юм билээ шүү дээ. Тэгэхээр бид нар бол ийм нөхцөл байдал дангуудаагаар орж ирж байна л да. Монголын улс төрч төр хугацаанаас өмнө парламент тарсан түүх байна уу юм? Байхгүй л дээ. Тэгээ улсын хурлын гишүүн, дараагийн гишүүн тангараг өргөснөөр өмнөх улсын хурлын гишүүний бүрэн эрх дуусна гэж байгаа шүү дээ. Тийм. Уул нь бол тэр хүртэл ингээд үйл ажиллагаагаа үргэлжлүүлээд явж л байх юм шиг байгаа юм л та. Үгүй их хурлын гишүүн бүрэн эрхтэйгээ байна. Их хурлын гишүүнээсээ болж байгаа хэрэг биш. Монгол улсын парламент тарж байгаа байхгүй татан богдож байгаа. Монгол улсын их хурлын чуулган татан богдож байгаа. Их хурлын хувь их хурлын гишүүний бүрэн эрх бол хэвээрэл байх юм байна. Гэхдээ тэгээд энэ дээр нэг юм харагдаад байна л да. Засгийн газар өнөөдөр түрүүн хариуцлага тооцоё гэж ярьж ийн гэж шүү Тийм. дээ. Тэгэхээр зэрэг засгийн газар өөрийнхөө нөгөө нэг ерөнхий сайдын эрх үүргийн хүрээндэл нэг хэдэн хүмүүст хариуцлага тооцох боломж байгаа болохоос биш. Нөгөө нэг улсын хурлын гишүүд эдэртэй ч хариуцлага тооцох болохоор зэрэг прокурорынхаа өөдөөс юу яриа сууж ирснийг бид нар бүгдээрээ л харсан шүү дээ. Тэгээд энэ чинь ерөнхий сайдын бас энэ барометрын МЭК-ийн судалгаан дээр бас байна л да. Одоогийн ерөнхий сайд хүрсүх, өмнөх ерөнхий сайд Эрдэнэт, тэрний өмнөх ерөнхий сайд сайхан бэлэг нарын судалгаа байна. За сайхан бэлэг ерөнхий сайдын хувьд хамгийн дээд нь 4.1% хүрж ижээ. За энэ томилогчны сонгогчны томилогчны дараа юм. Хамгийн сүүлд 2.8% хүрсэн. Энэ 2016 оны 5 сард. Энэ нөгөө нэг Эрдэнэтийн асуудлыг чи яриад тэгэл нэр хүнд навсунцсан юм шиг. За ингээд мэргэжлийн засгийн газар байгууллагдлаа гээл 4 сар 4.6%-тай ийм өндөр хувьтайгаар хүлээлтийн дунд бий болж иж. За тэгээд доошоо уруудаад ингээд явчихсан. За тэгээ хөрс бүхний засгийн газар гарч ирсэн. Энэ өмнөх хоёр ерөнхий сайдаас байгаагүй хэмжээнд одоогийн байдлаар явж ийн л та. 2018 оны 11 сард хамгийн сүүлийн багны гараар 5.5%-тай гэдэг ингээд явж л байна л да. Тэгэхээр уг нь бол би юу гэж хэлэх гээд байна гэхээр бүжи бид ийм яриад суумааргүй л байгаа юм. Уг нь. Их хурлаа татан буулгах тухай, засгаа огцруулах тухай асуудыг болж өгөл ярмааргүй л шүү дээ. Тэгээ ярмааргүй байна гэд эднэртэй цаашаага хэр урт хугацааг, хэр хол замыг туулах юм бэ гэдгийг ботхоор бүр нэг хоног, нэг цаг минутын өмнө баг бүгднгээс салмаар болж шүү дээ. Энийг би хэлээд байгаа юм биш. Иргэдийн хандлага юм болчихлоо шүү дээ. Монгол улсын иргэдийн чи 75% нь энэ их хурлыг өтөр түргэн тараая гэдэг байр суурин дээр нэгдчихсэн шүү дээ. Энэ их хурлын дарагт бол илүүтэй олон иргэн дургу болж эхэлж байна. Харин зарим нэг байр суурь нь ингэж байгаа байхгүй. Улсын хурлыг тарахлаар дахиад сонгуул явагдана. Тэгэл бөө мөнгө төгрөг гэл. Гэхдээ тэр сонгуул явуулах мөнгө төгрөг чинь за нэг 5-6 тэрбум төгрөг байлаа гэж бодъё л доо. Тэгэхэд энэ 76 хүн чинь сууж байгаа тохиолдолд тэгээд энэ 75 хүн чинь сууж байгаа тохиолдолд идэж байгаа мөнгө нэг хүн л 8 тэрбумыг идэх гэж байна шүү дээ. Одоо бол энэ гишүүдийн 8 тэрбум болох хэрэгтэй тий. Хангалттай одоо энэ жидүүгээс аваагүй гишүүдэд бид нар ярмаар юм билээ. Жидүүгээс зээл аваагүй гишүүдэд ярих болохоос биш одоо авсны яриад бол дийлдэхгүй болсон юм. Авсан чинь угаасаа утга алдчихлаа шүү дээ. Хоёрдугаарт нь авсан гишүүд чинь цайж эхэлж байна. Одоо юм чинь нэг ингэ цайд юм байна. Тоогоо байчиж шүү дээ. Одоо сүүлдээ бүр дөжрлөө шүү дээ. Би хэлээд шүү дээ. Энэ олон төвийн ард ямар зорилго явж ирэхээр жидүүг л сарниулах гэсэн ганц гол ийм
үндсэндээ улс төрийн тактик явж байна. Амжилттай ч хэрэгжиж байна. Одоо яан зүрийн сангуудыг хоолсороо сүүлдээ монголчуудын дунд ямар яриа гарсан чи бид нар 3 сантаагаар үлдлээ. Номын сан, эмийн сан, химрийн сан 3-таагаас үлдлээ гэж ярьсан. Нэг юм 3 сан. Бусад сангийн бүгдийг хоо. За тэгтэл би чамд энэ эмүүжигчийн бас өнөөдрийн нийтлэлийг уншиж өгье. Постик. Ирээний хулих гутал шиг хуулийн чинь өсгөд игэл түм мүлхэж их орн мөхөж байна. Гарчиг нэм. Нөгөөд миний яриад байгааг л хэлээд байгаа. Төрөөрөө тоглосоор байгаад түмпэнтэй угац шиг болгочихдаг түрмгийн цаг үед л бид амьдарч байна. Улсын их хурлын дарга гэж шавар баримл. Өөрөө өргөдлөө гаргах юм уу? Өвдөх, талиж одгоос нааш суудалтай суумал мөмийн шиг залраастай. Ерөнхийлөгч нь бүх ард түмнээс сонгогдсон нэртэй бас л хөдөлгөшгүй хөгчлөө. Харин дунд нь ерөнхий сайд гэж утсан хүүхэлтэй. Гишүүн нэртэй хідэн хүн гарын үсэг цуглуулад дуртай цагтаа духан дээр нь няслаад байхгүй болгочихно. Хоёр талаас нь улсын их хурлын дарга ерөнхийлөгч гэж дархлагдсан шавар мөмийн шаасан гац хоёр хашиж байгаа хамаг байдгаараа шантаажилж хүснээ хийлгэн. Бодсноороо бондгонуулна. Яг үнэндээ манай шүдгүү 3 аслан чинь ийм тохиолдолд нэг нь юу ч үзээгүй. Нөгөөх нь юу ч сонсоогүй, үлдсэн нь юу ч хэлээгүйгээд гүрийчдэг 3 алиас сармагчин бит боллоо. Ийм л дүгэл довчхонд. Нөгөө мэдхгүй, чадахгүй, сонсоогүй. Нэг ийм сүмнэрүүд яваад идэв шүү дээ. Чихээ дарцсан, амаа дарцсан, нүдээ дарцсан. Нүдээ дарцсан. Сонсоогүй, хараагүй, хэлээгүй. Ийм боллоо гэж. Энд амар хэлсэн байна. Төрөөрөө тоглосоор байгаа түмпэнтэй угац шиг болголоо. Төрд итгэдэг иргэдийн итгэл чинь энэ болцсон байхгүй. Би хэлээд өнөөдрийн энэ засаг дөрвийн нөхцөл байдал яг вэ? Нэг өдөр ингээд өөрчлөгдөө солигдоод явна. 2020 он гэхэд дахиад одоо дараагийн ээлжийн ийм тийм нөхцөл байдалд үргэлжлээд явах байх. Тэр цагт яах вэ гэхээр Монгол иргэн, Монголын иргэд жирийн ард иргэд төрдөө итгэдэг итгэл гэдэг юм аа хөлн дороо хийцээ явах юм. Та нар ийм болгож өглөө. Одоо тэгээд яа гэхээр иргэнээс төрөө хүндэтгэх хүндлэлийг нэхэд идэг. Өөрөөсөө хүндлэгдэх хэмжээнд байцгаа. Тэр үед бол хүндлэгдэх асуудал бол иргэдийн сэтгэл зүйд угаасаа байж байгаа юм. Тэгэл энэ засаг огцруулах гал байж байгаа дүр төрхөөл нэг л тийм өс сонзонгийн бан тий сэтэл агуулгадаад байгаа. Ганцхан ерөөсөө хариуцлага юм уу эсвэл засгийн газар шахаж ажиллая гэсэн зүйл байхгүй юм шиг зүгээр л өс сонзонгийн сэтэл юм шиг. Би ерөөсөө гайхаад хизээч ойлгохгүй байгаа юм ганцхан тэр Бат Эрдэнэ гэж гишүүн байна шүү дээ. Бат Эрдэнэ гэж гишүүн. Гэхдээ та энэ засаг дотор ороод ажилласан шүү дээ. Огцруулахаар хэмжээний нөхцөл байдал үүссэн бол тэр үед нь яагаад хэлээгүй юм бэ? Яагаад одоо өөрөө нэг ийм хариуцлага алдсан би одоо хариуцлага авахлаж чинь гэж хүсэлтэд гаргаж чөлөөлөгдснийхаа дараагаар энэ бол ерөөсөө Монголын төр ихнэрийн өрх боллоо гэж. Нэг одоо баг манай эмэгтэйчүүд бүгд мэддэг нэг солонгос ирээд байгаа. Зүгээр л хонцон. Олны өмнө гарч ирэхээр нэг амар ёс зүйр нь мангар их том үүрэг хариуцлагаар нь нэг алдаа дутагдлыг ухамсарласан хүний дүрд тоглоно. Эргээл дандаа нэгнийхээ араас нуруур нь худах шаадаг. Ийм л болцсон. Хаян хэрвээ гэдэг энэ баланган дээр гарын үсэг цуглуулсан хүн чинь өөрөө саяхан бүлгийн даргаас хариуцлага тооцоолоод явцсан. Тэгэл бас нэг тэгээд ингээд харахлаар зэрэг баахан тэр бомбтонгууд бөөн сонзон агуулчихсан. Одоо тэгээд өвгөн засгийн газарт байсан. Гэл ингээл одоо тэгээд ямар бидрийг огцруулсан бол одоо өөрийг нь огцруулах ёстой сайхан цаг ирлээ дээ гэл ингээд сууж. Одоо тэгээд би бүр гайхаад байгаа юм. За ингээд энэ зүйлийг чадсангүй гэж бодъё. Энд чинь 3 хүний 3 том асуудлыг ярьсан шүү дээ. Их хурлын дарга, бүлгийн дарга, хотын дарга 3-ыг л ажиллаа өгөө. Хуулийн өмнө Монгол хүний ёсоор очиол гэсэн. Ингээд энэ 3 нь сөрсөн базаа хийгээд энийг бол ажил хэрэг болгож ойлгож авсан гэдэг. Буцаж нүдэд ямар хүн нөхцөл байдал ирж ирэхээр одоо ингээд засагчгүй, төрчгүй болох юм. Ер нь бол. За яана нэг хүний засаглал хисүүтэй яанда хөрсөг сайд байсан дээр шүү дээ. Ноото сангуудаа битгий санхүүжүүлж хөрсөг хамгийн сайн ажиллаж байгаа юм биш үү гэсэн байна. Сайн хоёр амжилт хүсье. Тарах буруу хайрн цаг дотроо улс төрчгөө болж хэрэгтэй л гэсэн байна. 76 маллаа тараая гэсэн байна. За ямар ч үнээр хамаагүй засгаа авч үлдээ. Хүүхээ тэхгүй бол нар ч дийлдэхгүй шүү л гэсэн байна. Хөрсөг Монголд маш их хэрэгтэй хүн шүү л гэсэн байна. Дүгнэлт хийх хэрэгтэй. Хиний үед ингэж үүрээ хөндүүлсэн шоргоолт шиг бужигнаж байлаа даа л гэсэн байна. Гашуун Сухатын хилийн бомбтын талаар мэдээлэл байвал өгөөч. За угаасаа өс хонзон нь байна да. Их хурал чадамжгүй болжээ л гэсэн байна. За хүндлэлийн талаар бэлгээ сайхан хэллээ гэж байна. Хөрс өх хэрэгтэй хүн шүү. Кино цаашаа гэсэн байна. Ерөнхий сайд сайн ажиллаж байгаа. Яг сайхан булхаа илэрхээр л буулах гэл үзлээдэ гэсэн байна. Гашуун Сухатын талаар мэдээлэл байна уу? Гашуун Сухатын талаар мэдээлэл байна. За дөнгөж 2 цаг 19 минутын өмнө мэдээлэл орж ирсэн. Нүүрс татан авалт
хэвийн болтол зохицуулт хийсэн гэж байна. Зохицуулт хийсэн юм байна. Засаг ямар ч байсан шийдвэр гаргасан юм байна. Энэ 170 км үргэлжилсэн байгаа очрол дугаарлалтыг бүгд найрамдах хятад ард улсын талаас нүүрс татан авалтан хэвийн болтол зохицуулж байгаа юм. За энийг бол энэ 7 хоног дотор багтаагаад шийдгсэн ийм үүрэг чиглэл өгсөн гэж олдоо цэгийн дээр мэдээлэл тавигдсан байх шүү. Дундуур нь хүн асуугаад байгаа болохоор гэсэн. Тэг сэтгэлээ явуулах. За ямар ч ив нэгдэлгүй хар амиа бодсон их хурлын гишүүд юм бэ? Арчаагүй юмнуудыг дахиж бүү сонгооч ээ. Лөөрчдийг хардаа гүжичгөөд байж байгааг нь эднэр өөрсдийгөө цэвэрхэн гэж бодоод байгаа юм байх та. Гарын үсэг зурсан хэдэн хүмүүс за гэд ингээл салаавч малавч болоод явжлаа. За балаа хүмүүсийн цуглаан болжээ. Хөрс өгсөн ажиллаж байгаа. За бүгд орооцсон наад сүлжээг шууд тасалж хаяа. Нэг нэгнээ шаардлага тавьж чадахгүй гэсэн байна. G-time юу болсон болоо? Элбэг дөржийг шалгаач ээ. Сайн уу хоёроо гэсэн байна. За том хулгайч их хуралд суудаг, жижиг хулгайч шорон суудаг, хулгайлж чадахгүй бол гэртээ суудаг юм штэй л гэсэн байна. За доод хитэн өвчтөй групптэй улсаал хасна гэж айлгаж явахаар 76-га тараавал таарна гэсэн байна. Хөрсөхөхөө толгоогоо ажилуулаач ээ, ухаантай штэ л гэсэн байна. Хөрсөхийн зөвөө засаг огцороход баасан хүү жавхлан хоёрын гарын үсэг жухал болж байх шиг л байна. Жавхлан зурхгүй байхтаа л гэсэн байна. Ерхий ингэж л хэлмээр байна да. За улс төрийн цэвэрлэгээ хийгдэх гэж байна. Ерхий сайтынхаа шударга ёсны тэмцэлд нь ард түмэн дашуур болон тууштай дэмжиж байгаа шүү гэсэн сэтгэл иржээ. За бэлэг чойжл сүрэнгийн барилга улсад шахах сонгуулийн амлалтад зөрчсөн татвар нэмэгдэл өмнөх засгаа унгасан Хүрлбаатарын хотгор шанагын уурхайн асуудал жижиг дунд сангийн гишүүдийн лойр энэ хурдын 60 тэрбум гэхэд улсын хурлын гишүүд тарах шалтгаан мөнөө дахиж идэхээс өмнө тараагач ээ л гэсэн. Ингээд энэ пүүжигийн уншиж байгаа сэтгэлдлийг сонсохоор иргэд болвол за иргэд гэж одоо юу гэх юм зүгээр миний битэрийн нэвтрүүлгийг үзэж байгаа энэ 1200 хүн байна. Бол энэ ус төр дурнж байгаа их цэвэрлэгийг дэмжиж байгаа шүү дээ. Одоо эн чин инкултын мандгаа энэ бол буруу гэж байгаа юм таарахгүй. За ингээд таарахгүйг ингээд битэр таарахгүй ингээд ирснийг уншихаар зэрэг түүчдэг гэдэг нэр зүүн. Энэ чих түүхтэй. Өглөө манай лайв бол TVS Монгол гэсэн Facebook-ийн пэйж утсанд хадгалагдаж байгаа шүү дээ. Тэгээд түүж үгүй юу гэдгийг л түүж үгүй юу гэд бүх ирсэн сэтгэлдүүдийг бас үзчих боломжтой л доо. За жидүүгээ яа гэжэл одоо дахиад бүр амар юм босч ирнэ. Үн докторжуулах хөтөлбөр. Улсын хурлын гишүүн Баттөмрийн ойн бирж компани үн докторжуулах хөтөлбөрөөс 9.4 тэрбум төгрөгийг авсан. 9 тэрбум 400 сая гэж хэлье. 9 тэрбум 400 сая төгрөг. Өөрөөр хэлэх юм бол 150-аас 200 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай 1.2-оос 1.5 тэрбум төгрөгийн өртөг бүхий 6 цэцэрлэг жаахан хэмнээд барьчвал 7 цэцэрлэгийг энэ нэг их хурлын гишүүний нэг компанид үнэ тогтвортой бариач гэж өгсөн. Энэ байна. Энэ үн тогтворжуулах хөтөлбөр гэдэг дээр одоо ач холбогдол өгч ярмаар юм лээ. Энэ бол бүр Монголын улс төрийн түүхэнд магадгүй байж болох хамгийн дээд хэмжээний хахуул байсан шүү. Иргэн төлөгдөхгүй. Ийм сонин ийм юм яваад өнгөрчлөө шүү. За дараа нь улсын хурлын гишүүн сод бэлэг гишүүний хамаарал бүхий нэг компани 81.4 тэрбум төгрөгийг үн докторжуулах хөтөлбөрөөс авсан тухай баримт гэж. Энэ асуудал цэгмэн дээр байна. Энэ чинь нэг компани гэхэд 81 тэрбум 400 сая төгрөг авлаа шүү дээ. 81.4 тэрбум төгрөг. Дахиад нэг байгуулчихаар мөнгийг зөвхөн үнэ доктортой байлгах юм а гэж хэлээд авсан. Пүүжэвтэр өдөр болгон Монгол Коммент нэвтрүүлэг дээр дэлхийн зах зээл дээрх баррел нефтийн үнийн уналтыг мэдээлж байгаа. Хамгийн сүүлд авсан мэдээлэлээр өнгөрөх баасан гарагт 68 ам долларт бууж ирсэн байсан. Өнөөдөр 66.05 болсон байна. Дахиад 1 доллар 50 центээр бууж байна. Манайхан гүлтийгээл яг нөгөө нэмсэн үнэндээ байж байна. Ичиж амьдраач юм чинь авсан бол авсан хүн шиг, эзэн бол эзэн хүн шиг нүнжигтэй байл та. 81 тэрбум төгрөгийг нийгийнхэн хүн доктортой байлгана гэж хэлээд авсан байж шүү дээ. Нийгэмд яг ямар ач тустай юу ямар сайхан үйл бүтээж өгсөн юм бэ? Одоо өнөөдөр тэгсэн чинь энэ үнэтэй бензин, үнэн нь буудаггүй. Бүх өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн суур үнэнд нөлөөлдөг. Дээрээс нь литр тутмынхаа шахалтанд хүрдэггүйгээд асуудал яригдчихсэн чинь одоо бүр шаг оруулж ирээд найруулдаг гэдэг ийм зүйл яригдчих. Ийм ёс зүйгүй, ийм уйваггүй уйварчдыг бид нар тэгтгэх гэж төрд түмэнд татвар төлнө гэдэг чинь юу гэсэн үг юм?
том төвшөндөө энэ жижиг дунд үйлдвэрлэлийг эсэргүүцсэн том төвшөндөө аж ахуй нэгж байгууллагууд татвар төлөхөө болж явах шиг байна. Энэ асуудлыг шударгаар шийдэгдэл энэ том компаниуд бол татвар өгөхгүй гэж. За тэр бол тэр хүрээндээ чадж байгаа одоо юу гэдгийг асуудал агуулгын хувьд тэр баг. Гэхдээ бид ч гэсэн нэг иргэн ч гэсэн тэр нийгмийн даатгалын шимтгэлийг чинь тэр татварыг чинь яг шударгаар л төлөөд явж байгаа шүү дээ. Эднэрийг тижээх гэж ингэсэн байх гэхээр бол үнэндээ л бас гомдмор байгаа. Ингээд энэ их хурлын гишүүд дандаа хавтаа ийм лоббид амьдардаг. За нүүрсний очор 170 км болсон. MN News юм энэ дэр байна. 22-ын товчоноос дархан ортол цуваад зогссон нэг ч хөдлөхгүй байна гэж төсөөл тэгээд хоол ундгүй амрах газаргүй элсэн цүлд өвөл хүүтэнд өөрийгөө тэгээд зогсож байна гэд боддоо гэд энэ зургийг тавьсан. Ийм. Харамсалтай дээрээс нь зүгээр нэг очор биш. 10 км тутамд осол гарцсан очор. Энэ их очор дугаарлалтууд чинь ингээд нэг ч гэсэн машины өмнөр орох гээд өчид тэмцэл болд юм. Энд зогцуулж байгаа төрийн ямар зогцуулт байхгүй. Энд сандал ширээнийхаа хэрүүл хийж байгаа болохоос иргэдэн тэнд яаж адигаа алдаж амьсгал гагааргүй, идэх хоолгүй, уух усгүй болж байгаа бол проблем биш. Яаж суудлаа хамгаалах уу? Яаж одоо пракс бүлэглэлээ хамгаалах уу? Яаж эдсэн уусан мөнгөө илрүүлчихгүй дарах уу гэдэг тэмцэл. Манай тэмцэл бол ийм тэмцэл. Бага нөхцөл байдлыг би бас бодтойгоор нь харуулж байгаа. Ямар ч байсан шийдвэрлэнгээ шийдвэр гарсан мэлээ. За өнөөдрийн бас гол сэдв энэ байсан. Нөө Вифироны лааны асуудал. Бүр үнэхээр өстой төмний дархийг бүр савндаа дугаачж байгаа нэг сэдв юм. Мөн ч олон өдөр, мөн ч олон удаагийн иргэд олон нийтийн санс сэтгэлийн бай болж яригдж байгаа асуудал. Дахиад эрүүл мэндийн яам дээр бүх газар хилцсэн мэрэгчлэтнүүд нь суугаад 6-7 дарга суугаад мэдээлэл тайлбар өглөө 6-7 өөр төрлийн ярьлаа. Аль нь ч барьцтай, аль нь ч нотлогоотой, аль нь ч болохгүй гэж байгаа үг хэлсэв. Нөгөө талд нь энэ бүтээгдэхүүнийг оруулж ирж байгаа компани, импортлагч компани бас мэдээлэл хийсэн. Гайхалтай ганцхан юм шүү дээ. 2010 оноос хойшоо болно гэж хэлээд хэрэглүүлсэн бүтээгдэхүүнээ одоо судалж ийна болохгүй гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Хэрвээ ингэж ярьж байгаа бол одоогийн энэ засаг, одоогийн салбар байгуулга нь өмнөх эрүүл мэндийн сайдуудыг үе үеийн эрүүл мэндийн яамдуудыг гутаачлаа шүү дээ. Гүтгчлээ шүү дээ. 10 онд хэн эрүүл мэндийн сайд байсан? Би санахгүй байна. Тэр сайд бүх одоо лабораторийн шинжилгээ юм хүмүүс оруулж ирээд болно гэдээ ингээд оруулаад ирсэн тэр Вифроны лаб. 14 онд гэхэд шийлэг дамп сайд зайлшгүй хэрэглэгдэх эмийн жагсаалтад бүртгэгдсэн. Үүний дараа цогццэг сайд баталгаажуулсан. Өнөөдөр Оросын улсын ерөнхийлөгч Путин нэн шаардлагатай 21 эмийн жагсаалтанд албан ёсоор нэгтэн орсон байна. Яагаад болохгүй гэдэг байгаагийнхаа эрх ашигыг ингээд болохгүй юмаа гэж тайлбарлаад өгч л дөө бид. Энэ хүүхдийн дархлааг ингээд байхгүй болгож байгаа юм. Тэгвэл юу гэсэн үг юм бэ? 10 оноос хойшоо хэрэгэлсэн хүүхдэд одоо дархлаа битгийгэл тэр хүүхд чинь баг өөрөө байхгүй юм шүү. 10 оноос хойшоо хэрэгэлсэн. Жил болгон хэрэгэлсэн хүүхдүүд байна шүү дээ. Энэ ямар учиртай юу яваад байгаа юм бэ? Энэнд одоо нэг бүр нэг цэг хатгах болон юм. Монгол Улсын гавьяат багш доктор профессор академич Батбаатар гэж дархлаа тогтолцооны онцлогийг мэдэх байтугай гадарлагчгүй байж Вифроны тухай мэдэмхэрийн тайлбарлах хүмүүс ямар мэрэгжилтэй вэ? Ядаж дархлаа судлаачдын үгийг сонсчоод мэдэмхэрээ эсвэл дарга болохоор бүхнийг мэднэгээд андуураад байна гэж. Одоо яаж юм гэсэн чинь бүх хүн энэ дархлаа судлалын чиглэлийн мэрэгчлэн болчихлоо шүү дээ. Мэддэг болчихсон. Бүх төрлийн албан тушаалтнууд мэддэг болчихлоо. Энийний цаана ямар асуудал явагдаж байгаа гэхээр эрүүл мэндийн даатгалын сан гэж 400 тэрбум төгрөгтэй асар баян ийм тусдаа гарцсан аж ахуй нэгж байгууллагын асуудал гарч ирж байгаа. Бас нэг сан, нэг том сан, дахиад нэг сан. Одоо баг худалч хүн жидүү шиг ийм сан. Тийшээ жагсаалтанд эмийн хөнгөлтөө эмийн жагсаалтанд оруулж цавчаа хийдэг. Бараг л жидүү юм дөө. Жидүүгээс 10 дахин том юм харамсалтай. Жидүү бол одоо энэ жил нэг 40 тэрбум тавигдж байна. Эрүүл мэндийн даатгалын санд иргэдийн хоригдлогцсон мөнгө 400 тэрбум. Ялгаа нь. Ингээд ард нь хин хохирж ирэх зэрэг хинч хожихгүй шүү дээ. Нөгөө компани ч хожихгүй бай. Тэнд яамч хожихгүй бай. Тэр Азийн хөгжлийн банк ч хожихгүй бай. Одоо хин нь дийлж хин нь хожих уу гэдэг ийм тоглолтоо болилт. Хин хохирох вэ гэдэг юмыг бодолт ганцхан удаа ядаж. Өнөөдөр би дийлэн, маргааш чи дийлэн гэдэг тэмцлээ болж ил. Энэ иргэд самруулаад дууслаа шүү гэдгийг хэлэх гээд байна. За манай өмнө гарч ирсэн дугаараар нэг хэрэглэгчийн нэг иргэний
нөгөө нэг хэрэглээний халуун дулааныхын төлбөрт нь ийм мөнгө нэхэмжлэгдлээ гэдэг нэг юм ярьжсэн. За энэ хөвд 3-ын хүн нь нэрж уулцсан. За энэ нэхэмжилж байгаа мөнгө бол нөгөө үлдэгдэл төлбөр нь юм аа. Хэд хэдэн сарын мөнгнүүд бас төлөгдөөгүй явчихсан байгаа. Тэрнийхэн төлбөр юм шүү гэдэг зүйлийг бас зөвд хэлж өгөөч ээ. Тэрнээс нэг сарыг бол ийм биш ээ гэдэг юм. Тэгээ энэ чинь харин хэдэн сарыг гэдэг нь энэ чинь тастаад ингээд зургийг авсан байгаа юм л та. Тэгээд тэр хүний хийж байгаагаар бол нилээд хэдэн сарын төлбөрний үлдэгдэл нь ийм байгаамаа. Бас нэг иймэрхүү байна шүү дээ. Тэгээ сардаа бол нэг 60-аас яг энэ дулаан ирсэн үед бол нэг 65,000 орчим. За дулаан зогсон үед бол 30,000 орчмын төлбөр гардаг айлаа. За энэ бол 225,000 гэдэг бол нэг удаагийнх биш юм аа. Нилээд хэдэн сарын үлдэгдэл төлбөр шүү гэдэг зүйлийг хэлж өгөөч гэдэг юм тайлбар хүсэлт ирүүлсэн л дээ. Иймэрхүү багцаанд бол байдаг ч төгшөө. Манайх бол одоо Баян зүрх дүүрэх бас яг л энэ иргэний гомдол гаргасан тэр хэсэгт л байгаад байгаа юм. Нэг одоо ингээл халаалт дулаан ирчээр гэхдээ манайх бол түрээсийн байранд үүдээ. Гэхдээ нөгөө халаалт дулаанаа төлөөл явж байгаа л да. Баян зүрх дүүрэгт одоо тэр хосоргоогийн хотхонд бол нэг 2 өрөө байрны халаалт дулааны мөнгө бол 80 орчим мянга гардаг шүү дээ. Халаалт ирчээр нэг тийм авцаа гардаг шүү дээ. Тэр 3 сарын мөнгө бол нэг юм болно шүү дээ. За. За бензиний талаар бензин чи одоо бүр энэ улс төрийн төвөнд бүр дарагдаад байх болсон. Бензин дарагдлаа, нүүрс дарагдлаа, нефт боловсруулах үйлдвэр дарагдлаа. Талхны өн өссөн байл. Долларын ханш дарагдлаа гүчи хараа. Бид нар ийм л амьдарч байна хөшөө. Зүгээр нэг 3,200,000 Монголыг зүгээр нэг 75 магийг зүгээр яг ингээд гүлэг төрүүлж байгаа юм шиг төрүүлж байгаа. Йоо чи өнөөдөр наа сенсацтай амар автцсан явж гинүү те. За наа чи маргаашийн сенсацаар нам зогч байгаа л нэг юм нүдээ нэг гүлэг хөтөлж явж байгаа юм шиг төрүүлж байгаа. Тэгээ тэрэнд нь ард иргэд хожиж байгаа юм юу ч ялах. Нөгөө өссөн шатгуунтайгаа за бүх юм долларын ханш руу өсөөд тэгэл тэнцэн ингээд догтчихсон. Тэгсэн мөртлөө нөгөө хэд нь хариуцлагаач өрөхгүй. Тэгээл өөрснөрөө шоудаал өмнөх юмнуудаа дараал ингээд байж байгаа. Би бодд юм аа. Миний Монголын ард түмэн бол үнэхээр шазгар юм аа нэр. Яаж амьдраад байгаа юм. Би одоо өөрийгөө хүртэл гайх. Тэгэл үлсөөд өгчихгүй ингээд л болоод байгаа юм да. Тэр бензинийг хийгээл яхин чаавас. Тэр долларыг аваад тэгсэн мөртлөө 10,000-ийн махыг авч идэл тэгсэн мөртлөө 500,000-ийн цалинтай. Түгжрээл ах юм. Түгжрээл энэ дээрээс нөгөө нэг 500,000-ийнхаа бараг талын нэг зам дээр асгач. Түгжрэ зогсон. Би бол бодоод байгаа. Ингиж ийм чадвартай ийм хүмүүс бол Монголоос өөр байхгүй нэг. За нийгийг шалгаж яагаад болохгүй юм бэ? Төр өгсөн мөнгөө эргүүлээд аваа төлж чадахгүй бол нийгийг оронд нь ховчилж ав. Төр колонк эргүүлэн аваа соцын үе төрд байгаад болоод байсан л гэсэн мэт. Дорд зодов яасан байл гэсэн байна. Юмны өмнө амар өссөн байна лээ. Хариуцлага ажлын өндөр амжилт үсье. Билгээ бүжөөртөө гэсэн байна. За амьд явахад хаач юу? Амьд явахад засаг 3 солигдохыг харах юм байна даа л гэсэн байна. За 3 4 солигдсон шүү дээ. Өмнө 92-оос 94 6-аас 2000 онд чинь 3 солигдоод тагсан баг шүү те. 4 ч ерхий сайдын нөгөө. За тэр Вифроник болохгүйгээд Оросын нэг телевизийн нэг шоу нэвтрүүлэг гарсан байлаа. Энийг бол Оросын улбаны улсын эрүүл мэндийн яам, нэрмтгийлэгчийн дэргэдэх эрүүл мэндийн зөвлөлгээд энэ байгууллагууд хамтраад албаасаар шүүх тогтсон байгаа юм лээ. Би хэлээд байгаа маа яг энэ асуудал дээр бол салбарын бодлоготой үнэхээр эвлэрч чадахгүй байгаа маа. Яагаад гэдэг маш олон асуултанд үнэхээр хариулт олдохгүй. Яагаад 5,000 нэр төрлийн бүтээгдэхүүнээс ганцхан Вифроны лаа гэж. Одоо чи тэгээд 50 жил судлагдсан 10 жил бид хэрэгэлсэн бүтээгдэхүүн гэж. Үгүй одоо тэгээд бид нар чинь төрд итгэх итгэлээ алдчихлаар төрийн ярьж байгаанд нь хүртэл итгэмээргүй шүү дээ. Үгүй харин тийм үнэмшлэг болчиход. Ерөө үнэхээр Вифроны лаа хортой байсан ч тэрийг нь төр хилээд ахад бид нар одоо хэрвээ эн чинь хортой болохгүй бол хүүхдийн дархлаа байхгүй болох гэж байгаа юм бол өнөөдөр ч бас өтөр түргэн зогсоол. Ийм хортой гэдэг нь олдохгүй бол зүгээр л болилт байна. Английнхаа шахаа хийх гэж байгаа тийм нөхдүүд байвал энийг явуулмааргүй шүү дээ. Ийм утаатай үед дархлаагүй хүүхд бол бүр хэцүүлэн үсттэй. Тэгээ 10 жил хэрэгэлсэн үү? За бид харах шиг амьдарч байна хоёроо байна да хоёроо гэсэн байна. Хэлэх муу агаалгада арайчтэй саран гэрэл за юугаа мэддэм байл гэсэн байна. Улсын хурл одоо тарахгүй бол 2020 онд буухаас өмнө ширэн нүрлэж гэдэг нь удаа гэсэн байна. За Монгол Коммент хөрс сүхийг магтах нэвтрүүлэг боллоо. Уг нь ард түмний нэвтрүүлэг биздээ хитрхийн нэг талыг барьж болж байгаа юм уу л гэсэн байна. За хитрхийн нэг талыг барьж гин үү? Тэр дүгнэлтүүдээ өөрөө л одоо тэр судалгааг чинь би хийсэнгүү. Мек гэж байгуулга хаана байд юм бэ? Манайхаар мэдээлэл нь гарсан да. Мекийн захирал гэдэг нэг хүн
очоод ярьслага авж байгаа сэтгүүлчдийн зургийг авдаг. Зүгээр нь би иргэдээсээ саналын нээлттэй авсан шүү дээ. Сэлэнгийн нутгийн ард түмэндээ үчимийн дүргийа гэсэн. За, мэдлэгээ ороод ирлээ. Өөр мэдлэгээ болоо. За, хэд мэдээлэл хүргээд хэдхэн. Дуусгах гэсэн үү сая? Гүү баха. Ганц 2 минут байгаа шүү. За, ингээд сүүлийн үед энэ улс төрийн нөхцөл байдал чинь хүссэн хүсээгүй хүнийг гэсэн муухай хэрүүлж болгож байгаа юм. Уг нь энэ нийгэмд ч үйл явдлууд өчөрнж гинөө. Арслан цэгийн сайт цагдаагийн ерөнхий газрын дарга цагдаагийн хурандаа Баатарчив тэргүүтээ төлөөлөгчд Интерполын чуулганд оролцож байгаа мэдээллийг онцолсон байсан. За энэ бол үндсэндээ Монгол улсын цагдаа хүчний байгууллага хууль сахиулах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага олон улсын зэрэглэл төвшөнд ахиж очиж байгаа бас анхны томоох алхам болж байна. Арабын нэгдсэн Эмират улсын Дубай хотод болж байгаа юм байна. Олон улсын эрүүгийн цагдаагийн байгууллага Интерполын ерөнхий ассамблеийн 87 дугаар чуулганд Монгол улсын цагдаагийн байгууллагыг төлөөлж цагдаагийн ерөнхий газрын дарга Интерполын үндэсний төв товчооны дарга цагдаагийн уранда Баатарч бүлгүүтээ төлөөлөгчд оролцож ирэх гэсэн ийм жижиг мэдээс ирүүлсэн байсан. За энэ ямар ач холбогдолтой. Яатлан гэхээр сүүлийн үед улс төрийн хүрээлт ялангуяа сүлжээ хэлбэрээр хэрэг үйлдэж байгаа нөхдүүд хил дамнж мөнгө угаадаг болсон. Офшорто тэмцэх. Монголд төрийн өндөр албан тушаал хашиж идэж ууж байгаад зүхтах энэ бүхний чинь араас Интерпол гэдгийн том байгууллагыг ашиглаж ингэж зүтгэдэг юм байна гэдэг ийм мэдээллийг нэгт хүргэх гэсэн. За найруулагч тохио өгöd энэ. За дараагийнх энийг би бас ер нь аж ахуйн нэгж байгууллагуудыг бас анхааралтай аваач гэж хэлж байгаа. Энэ сүүлийн үеийн ажлын байрны аюулгүй байдал гэдэг зүйл бол үнэндээ утгаалтай. Эрүүл аюулгүй ажлын байрыг эрхэмлэгч байгууллага гэдэг ийм уралдаан хүртэл зарлагддаг хамрагдаж байгаа хандлага бол маш мөтөвч. Хөдөлмөрийн эрүүл мэндийн үндэсний төв гэдэг ийм мэрэгжлийн чиглэлгийн байгууллага чадхаараа хичээд чадхаараа анхааруулж сэрэмжлүүлээд энэ үйлдвэрлэл хөдөлмөрийн орчинд үйлдвэрж байгаа хэрэг зөрчлийн гаралтай буурахгүй. Ажлаа хийж байгаад эрсддэг, ажлаа хийж байгаа бэртэж гимтдэг, ажил албандаа байж байгаад ундаг тусдаг энэ бүх нөхцөл байдал засагдахгүй. Энэ дээр бас дуу хоолойгоо нэгтгээд хамт нэг алхам хийя гэсэн ийм уриалгыг хөдөлмөрийн эрүүл мэндийн үндэсний төвөөс санаач болгож гаргасан байл. За өнөөдөр гол сенсац сэдв уг нь авилгатай тэмцэх газар байсан. Харамсалтай нь бас мэдээлэл хүргэж амжсангүй. Авилгатай тэмцэх газрын байцаагчийн нэр барьж бусдаар дайлуулсан байсан. Авилгатай тэмцэх газар өөрөө хууль бусаар үндэсний цэцэрлэгт хүрээлэнгээс газар авсан гэдэг асуудал байсан юм. Авилгын индексээр Монгол улс 31 байр ухарсан тухайн асуудал байсан юм. Энэ бүхний учир зангалаа нь юу байв гэдгийг би бас үзэгчтэйгээ ярих гэж бодсон харамсалтай цаг амжсангүй. Шинэ 7 хоног эхэлж бидэнд боломж хугацаа их бий. За 18 цаг 46 минут давгаргийн Монгол комменттэй нэгдсэн нийлсэнд баярлалаа. Санскратлуудыг бид аль болох цензургүй дамжуулж өгж байгаа гэдгийг бодож ойлгоорой. Мегамар гараг 18 цаг тэг минутад эргэж хүрнэ. Урайгаа хэл. Монгол комментэд нэгтгэе. Ханиад комментийн дэлгэцэнд өрцөн үед Кагоцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Бүр тариа будааны холимог шэрхэг бүрэн шим тижээлтэй. 100% ариутгасан бактеригүй амьд сүм. Дээж. Biohome харшил үүсгэхгүй Сингапурын эко бүтээгдэхүүнээр гэрээ цэмцэлгээрэй. Халагаад болоо. Махын бигс хувьцаат компани. Цэр ховхолж уушиг цэвэрлэн зөвхийн балтай коплет сахаргүйн диакоп ханиаднаас хагцсан Багро өргөс тэмх хамгийн хямдар 3700 төгрөг 4000 төгрөг сансрын бүх салбараар. Ердийн шампунь хагийг ихэвчлэн өнгөц ууж арилгахаас биш. Их усүртэй тэмцэж чаддгийг та мэдэх үү? Урвалсан үйлчилгээтэй шинэ хайдын шовдрос таны үсийг хагнаас 100% хүртэл ангижруулж уугүй сайхан харагдуулна. Танд хайдын шовдросыг зөвлөж байна. Үе мөчний өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Хайж байсан хамгийн гоё амтаа Georgia Gold амтд шарсан дахианаас. Чигтэр хагаад байсан мөн байна те? KFC. Ханы төрсөн үед Ринзаг хэрэглээд үзээрэй. Шинэ найрлагатай Ринза нь ханиадны шинж тэмдгүүдийг үгүй болгож та эргэн хэвийн байдалд орно. Ринза ханиад томооны эсрэг.
Монсими сангийн 40 салбараар удалгын аппаратаар үн төлбөргүй үйлчлүүлээрэ. Ханиаднаас урьдчилан сэргийлэх аян Монс ими сангаар. Балтийн орнуудад хувь чулууг алхан тутамдаа харж болно. Түүнтэй адилаар фаранго спрейд хүмүүр халаасандаа авч явдаг. Яагаад гэвэл фаранго спрей нь хоолын өрөвслийн шинж тэмдгийг хурдан арилгана. Фаранго спрейг 2-оос дээш насны хүүхэд болон жирэмсэн эхчүүд ч хэрэглэх боломжтой. Хоолын өрөвсөлд үр дүнтэй фаранго спрей. Живхэнд агарын чөлөөт солилцлыг үүсгэгч тусгай хоолойнууд бий. Тэгээд л илүү хуурай хонготой байж шүнжин агаарт ил унтаж буй мэт санагдана. Pampers хайрл, тоглол, амгалан нойрс. Охин маань миний хийсэн бүхнийг дуурайдаг. Харин тэрний ханиалгаа би дагадаг. Би доктор мам хэрэгтэй. Ханиадны эсрэг тосон төрхлөг болон ханиалганы эсрэг сироп нь найрлаганда фитобронхо 10 агуулдвал нэгэн зэрэг үйлчилж ханиадыг эмчилдэг. Доктор мам Найтаж нус гоожих. Толгой өвдөх. Халуурч бие зарайх. Ханиалгах. Снip Европаар бүх энэ сангуудаар Харштыг мартацгаая. Хувцсуулан цагаан хэрэглээс нянг устгах илүү хэлбэр боллоо. LG-ийн True Steam уураар цэвэрлэгч угаалгын машин танд туслана. Ийм том чадахгүй. Хүүхдийнхээ гидсийг хэвэн байлгахын тулд юу хэрэгтэй ээжүүд сайн мэднэ. Хүүхдэд зориулсан Linux нь хүүхдийн гидсийг эрүүл байлгах ашигтай бичил бит агуулсан. Хүүхдийн Linux жижигхэн гидс маань эрүүл байг. Балтийн орнууд бороо гинт асгаран ордог. Хамрын ханиад хүрхэнч мөн адил гинт тохион. Хамрын ханиадны эсрэг Риногел спрей нь нэгэн зэрэг гурвалсан үйлдэлийг үзүүлнэ. Риногел спрей нь байгалийн гаралтай тул гэр бүлийн бүх гишүүдэд тохиромжтой. Ханиадны эсрэг Риногел спрей хамрын цацлага. Гүн тижэл гайхалтай тодонг. Миний будагны тухай ярьж байна уу? Garnier Color Naturals ялцсан бор өнгнөөс гадна 30 гаруй төрлийн өнгөний сонголттой. Найрлагын дах байгалийн гаралтай тоснууд нь үсийг бодох явцдаа тижэл өгч байдаг. Ялалтсан шаргал, Гүн бор. Ширхэгч буурал усгүй. Color Naturals гүн тижэл гайхалтай тодонг. Garnier. Усанд орхон хүүхдийн хувьд тоглохтой л адил. Харин ээжүүдийн хувьд хүүхдийнхээ ус хуйхыг арчлах нь чухал. Хүүхдэд зориулсан Johnson шампунь нь парабен болон силикон агуулдаггүй бөгөөд усыг намирсан зөөлөн болгодог. Хүүхдэд зориулсан Johnson бас ээжэд. Сарын дэмдэг ирэх үеийн өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаана. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. Шампунь гэмтсэн үсийг сэргээж чадах болов? Минийх л авч чадна. Элсивийн бүрэн сэргээгч 5. Цекамидын комплекс нь үсний бэцийг дотроос нь сэргээдэг. Миний үс бүрэн сэргээгдсэн. Үр дүнг нь би хараад зогсохгүй бас мэдэрч байна. Би өөрийн элсивийг олсон. Харин та ашиглахад үсний элсив үсний 5 асуудал шийдэгч. Хоёул удаж амрах хэрэгтэй. Би манайхтай амсгалж чадахгүй бол хавч. Атревинийг хэрэглээд үзээрэй. Таны хамрын ханиадыг төрхөн хугацаанд дарахад туслах бөгөөд 12 цагийн турш үйлчлэн амтгүй шөнийн турш тайван хөндлөж маргааш өдөртөө ирч хүчээр дүүрэн байх бол Атревин хамраа чөлөөтэй амьсгалуул. Хайж байсан хамгийн гоё амтаа Georgia Gold амтд шарсан дахианаас. Чи тэр хаагаад самт мөн байна те? KFC. Гэрээс гараад тулгарх нянгаас айж байна уу? Safeguard цонгийн шин технологи нянгийн эсрэг хамгаалалт. Дараа угаах үед болон угаасны дараач нянг устгана. Нянгаар дахин бохирдсны дараа гараан угаавал нянгийн хүчлийг зогсоож өвчин үсгэж нянгаас таныг хамгаална. Safeguard өдөр тутам хэрэглэхэд тохиромжтой. Ээж, халим яаж амьсгалж байгааг хардаа. Хамрын ханиадны үед Aqua Maris цацлагын хүчтэй урсгал ус нь хамрын төрөмлөгдсөн нэм вирусыг урсган газагчлуулахад туслана. Aqua Maris хамрын ханиадны эсрэг далайн эрч хүч.
Өдөр бүр арт сан ууж зөвөр дархлаагаа дэмжээ. Зөв Монгол брэнд. Ханаад хүрсэн үед миний толгой өвдөж, хамар битүүрч, бараг л унтаагаараа явдаг. Ийм үед надад терафлю тус болдог. Түүний цогц үйлчлэгээний тусламж дайгаар терафлю ханаадны суур шинж тэмдгийг илаашруулдаг. Терафлю өвдөж цагаа бүү алд. Гарчтыг мартацгаая. Хувцсуулан цагаан хэрэглээс нянг устгах илүү хялбар боллоо. LG-ийн True Steam ураар цэвэрлэгч угаалгын машин танд туслана. Ханиалганаас болж бүх зургийг баллахгүй тулд АЦЦ-г уухтал хангалттай. АЦЦ цэрэнд шууд нөлөөлж түүнийг шингэлж уушигнаас түргэн хугацаанд гадагшлуулна. АЦЦ ханиалганаас ангижруулна. Намайг өнөг чирэл гэдэг. Би эхнэр охины хамт амьдардаг. Одоо би оюутлага гүний уурхайн хяналт зохицуултын инженерээр ажиллаж байна. Би 2013 онд сургуулаа төгсөөд мэдлэг чадвараас нэмэгдүүлэх үүднээс би оюутлагын гадаадын тэтгэлэг хөтөлбөрт материалаа бүрдүүлж өгсөн. Тэнцснээ мэдээд би өөртөө баг итгэж чадаагүй. Тэгээд аав ээжтэй дуулах гээд аав ээж маань ч бас маш их баярлсан. Тэгээд Канадад бол олон орны залуучуудтай хамтдаа суралцаад тэднээс монголчууд бидний дутх зүйл байхгүй мэн гэдгийг ойлгоод ямар ч үсэ эзэн хичээл заяа хичээдэг юм байна гэдэгт би бол итгэдэг болсон. Маа өнөө маань ер нь нэг ийм асуудал байвал боломж шийдлүүдийг одоо нийлүүлж аваад нэг ажил болгоод хийдэг ч юм уу. Ер нь зүгээр нийлээд юм хийхэд амар байдаг шүү дээ. Монголдо эргэж ирээд салбартаа ажиллаад сурсан мэдсэн хийсэн бүтээсэн зүйл маань ажил хэрэг болоод явахыг харахад үнэхээр сайхан байдаг. Бидний хийж буй ажил дэлхийн хаанч өндгөөр үнэлэгдэнэ гэдэгт би итгэлтэй байдаг. Ариун цэврийг хэрэглэн бүхий л өдрийн турш гэрэлтэх эрч хүч, эрх чөлөө бэлгэлнэ. Daisy итгэл төгс бүсгүй танд. Момо, зөөлөн мамбарууш хаана байна? Момо хаана байна? Ээж минь яах байсан бол? Ээж момог зөөлөн зүйлээр л орлох байсан. За аваарай, миний төв. Энд чинь момо биш. Сэлбаг биш дээ. Маш зөөлөн. Бид дээд зэргийн зөөлөн сэлбаг ариун цэврийн цаасыг бүтээхдээ ээж хүн юу хүсэх бол гэж өөрсдөөсөө асуусан. Ингэхдээ бид сэлбаг ариун цэврийн цаасыг 3 давхрахтаа норсон зурагддаггүй. Дээд зэргийн бат бөх болгосон тул та бага цаас хэрэглэж мөнгө хэмнэх боломжтой. Сэлбагаас зөвхөн сэлбаг л илүү байж чадна. Гүн тижэл гайхалтай тодон. Миний будагны тухай ярьж байна уу? Garnier Color Naturals бэлдсэн бор мөнөөс гадна 30 гаруй төрлийн өнгөний сонгогдтой. Найрлагын дах байгалийн гаралтай тоснууд нь үсийг бодох явцдал тижэл өгч байдаг. Гялалтсан шаргал, гүн бор. Ширхэгч буурал усгүй. Color Naturals гүн тижэл гайхалтай тодон. Garnier. Усанд орхон хүүхдийн хувьд тоглохтой л адил. Харин ээжүүдийн хувьд хүүхдийнхээ ус хуйхыг арчилах нь чухал. Хүүхдэд зориулсан Johnson шампунь нь парабен болон силикон агуулдаггүй бөгөөд үсийг намирсан зөөлөн болгодог. Хүүхдэд зориулсан Johnson бас ээжэд. Толгойн өвдөлт болон бусад бүх өвдөлтийг намдаа. Citromax өвдөлтгүй амьдрал. Бүх эмийн сангаар. элэгдэж гэмтсэн үеийг эмчлэхэд сараас жил хугацааг шаардна. Терафлексийн идэвхтэй бүрэлдэхүүн хэсгүүд нь үений эдийн нөхөн төлжилтийг өөрийнх нь жамаар идэвхжүүлнэ. Терафлексийг 3 сарын турш тогтмол зөв хэрэглэснээр үений хэвийн хөдөлгөөнийг эргэн сэргээн нөхөн сэргээхэд хугацаа шаардагдана. Хамгийн анхны харилцан яриагаар хөдөлдөг цахилгаан шатыг Mentos төлөвлөж байна. Маш энгийн та чимээгүй байвал цахилгаан шат зогсно. Бид гацчихв уу? Үгүй элгүү дээ. Ярих үед хөдөлж байна. Заримдаа яриа өдөх их хэцүү байдаг. Танд тэжээвэр амтан байдгүй. Mentos ямар ч харилцааг хаанч сэргэж чаддаг. Ногоон цайны ханд агуулсан Mentos бохин танд ямар ч харилцааг сэргээхэд тусална. Гэн үгүй гэж хэлэх үү Mentos? Момо, зөөлөн бамбрууш хаана байна? Момо хаана байна? Ээж минь яах байсан бол? Ээж момог зөөлөн зүйлээр л орлох байсан.
За аваарай миний дүү. Энд чинь момо биш. Сэлбаг биш дээ. Маш зөөлөн. Бид дээд зэргийн зөөлөн сэлбаг хариун цэврийн цаасыг бүтээхдээ ээж хүн юу хүсэх бол гэж өөрсдөөсөө асуусан. Ингэхдээ бид сэлбаг хариун цэврийн цаасыг 3 давхрахтаа новсон зурагддаггүй. Дээд зэргийн бат бөх болгосон тул та бага цаас хэрэглэж мөнгө хэмнэх боломжтой. Сэлбагаас зөвхөн сэлбаг л илүү байж чадна. Бэлгийн карттай худалдаа. Сонгосон барааны үнийн дүнгээс хамаарч 20, 30, 50, 100 мянган төгрөгийн бэлгийн картаар таны 2 дахь худалдан авалтыг урамшуулна. Эрдэнэт хэвс. Таны амьдралын 5 тухтай агшин бүрт. Усанд орхон хүүхдийн хувьд тоглохтой л адил. Харин ээжүүдийн хувьд хүүхдийнхээ ус хуйхыг арчилах нь чухал. Хүүхдэд зориулсан Джонсны шампунь нь парабен болон силикон агуулдаггүй бөгөөд үсийг намирсан зөөлөн болгодог. Хүүхдэд зориулсан Джонсон. Бас ээжэд. Шампунь гинцэн үсийг сэргээж чадах болов? Минийх л авч чадна. Элсивийн бүрэн сэргээгч 5. Цекамидын комплекс нь үсний бүтцийг дотроос нь сэргээдэг. Миний үс бүрэн сэргээгдсэн. Үр дүнг нь би хараад зогсохгүй бас мэдэрч байна. Би өөрийн элсивийг олсон. Харин та ашиглахад үсний элсив үсний 5 асуудал шийдэгч. Ээж, халим яаж амьсгалж байгааг хардаа. Хамрын ханиадны үед Aqua Maris цэцлэгийн хүчтэй урсгал ус нь хамрын төрөмлөгдсөн ням вирусыг урсган гадагшлуулахад туслана. Aqua Maris хамрын ханиадны эсрэг далайн эрч хүч. Хүн амьдралынхаа 3/1-ийг ажил дээр өнгөрүүлдэг. Ажлаа хийх зураа өдөрт 4-5 аяг шингэн уудаг. Би өөргөө нөхөхийн тулд өдөр бүр аарцдаг. Би дархлаагаа дэмжиж өдөр бүр аарц уудаг. Би кальцаа нөхөхийн тулд өдөр бүр аарц уудаг. Эрүүл чирэг амьдрахын тулд би зөв хатаасан арцыг өдөр бүр хэрэглэдэг. Өдөр бүр арцаан ууж зөвөр дархлаагаа дэмжиж. Зөв Монгол брэнд. Элэгдэж гэмтсэн үеийг эмчлэхэд сараас жил хугацааг шаардна. Терафлексийн идэвхтэй бүрэлдэхүүн хэсгүүд нь үений эдийн нөхөн төлжилтийг өөрийнх нь жамаар идэвхжүүлнэ. Терафлексийг 3 сарын турш тогтмол зөв хэрэглэснээр үений хэвийн хөдөлгөөнийг эргэн сэргээн нөхөн сэргээхэд хугацаа шаардагдана. Daisy итгэл төгс бүсгүй танд. Порто брендинг шоколад хамгийн хямдар 2460 төгрөг сансрын бүх салбараар. Цэл ховхолж уушиг цэвэрлэн зүгийн балтай коплет сахаргүйн диакоп ханиаднаас хагцсан. Халагаад болоо. Махын бигс хувьцаат компани. Bio Home харшил үүсгэхгүй Сингапурын эко бүтээгдэхүүнээр гэрээ цэмцэлгээрээ. 100% ариутгасан бактеригүй амьд сүм. Дээж. Индоми бэлэн хоолыг хамгийн хямдар 880 төгрөг 1380 төгрөгөөр сансрын бүх салбараар. Цэл ховхолж уушиг цэвэрлэн зүгийн балтай коплет сахаргүйн диакоп ханиаднаас хагцсан. Халагаад болоо. Махын бигс хувьцаат компани. Шууд хөөсөөрөө гардаг бактерийн эсрэг саван Bubble. 100% ариутгасан бактеригүй амьд сүм. Дээж. Дундгой аймгийн 3 сайхан сумын нутагт байрлах салхитын мөнгөний орд газрыг булаацалсан эзэдийн маргаан өнөөдрийг хүртэл үргэлжилсээр байна. Захиргааны иргэний шүүх болон иргэний иргэний шүүхэд энэ асуудал яригдсан байдаг ч өнгөрсөн хугацаанд авилгатай тэмцэх газар болон цагдаагийн байгууллагын хамтарсан ажлын хэсэг эрүүгийн хэрэгч болгон хувиргаж энэ асуудлыг шалгаж байна. За шалгалтын явцад 1.3 сая Америк доллар буюу 3.4 тэрбум төгрөгийн авилгын хэрэг сөхөгдсөн байдаг. Тодруулж хэлбэл хуулийн байгууллагын хамаарал бүхий этгээдийн гэрээс 3.5 тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээний Америк долларыг хурааж авсан явдал салхитын мөнгөний орд газрын маргааныг бүр дэвргээд